За баруун цанхи уурхыг бид нар энэ онд шинээр нээсэн. Оны эхнээс 2 сараас хөрс суултын үйл ажиллагаа явуулж гад сая 7 сарын дундаас бол нүүрсний олборлолтын үйл ажиллагаа эхлүүлсэн. Баруун цанхийн экспортын үйл ажиллагааг бид нар ойрын үед эх 7 өнөөс ерөнхийдөө бол албан ёсоор нээж ачуулж эхэлнэ. За энэ жил бид нар баруун цанхаас ерөнхийдөө 2 сая орчим тонн нүүрс олборлно гэж төлөвлөж байсан. Гэвч одоо засгийн газраас өгсөн үүрэг даалгавар чиглэлийн дагуу бид нар олборлолтой нэмэгдүүлж байгаа. Наандаж бид нар баруун цанхаас 3-3.5 олборлох ийм зорилт тавиад ажиллаж байна. Ийм боловчлууд ерөнхийдөө байж байгаа. Манай 5 толгойн ордууд ерөнхийдөө 8 одоо тасгаа лицензээс бүрддэг. Үүний зөвхөн одоо зүүн баруун цанхийн лицензүүд дээр бид нар олборлолт үйлдвэрлэж явуулж байгаа. Энд чинь бол одоо нийлээд бол 2.5 одоо орчим тэрбум тонн нөөцтэй дөнгөж одоо нэг 2-3 сая олборлно гэдэг бол дэндүү энэ нийт нөөцтэй харьцуулахад дэндүү багт. 7.5 сая тонн нүрс олборлож экспортлох бид нар зорж байна. Хоёр цанхи хоёр уурхайгаас. За үүний одоо талаас байгаа нь өдөрч орчим байна. 3 сая орчим бол одоо чалгын үр дарагдахад явуулна. А үлдэгдсэн бид нар бол одоо шууд борлуулад борлуулалтын орлого нь улс орны одоо эдийн засгийн шууд орно. Энд бол доор хаяж бол нэг 150-60 сая долларын одоо эдийн засгийн чиглэсэн экспортын орлого орж ирэх боломжтой байна.